бүхэнд өдрийн мэнд хүргэе. Зандан шидар даргаыг бол ер нь дэмжиж байна. Тэгээд нэг 3-4 асуулт асууя. Ер нь гишүүдийн асуултаас давхцаад ах шиг байна. Нэгдүгürt энэ та эдийн засгаас солонгоруулах тал дээр таны бодол ер нь ямар байна вэ гэдэг. Тэгээ үүнтэй уялдаад энэ хүнд үйлдвэр байгуулах, боловсруулах үйлдвэр дэмжих тал дээр хэрхэн ажиллая гэж бодож байгаа вэ гэдэг нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт нь энэ оюутны засгийн газар бол 14 мега төсөл гэж оруулж ирээд зарим нь хэрэгжиж явж байгаа эхэлсэн яваа. Тэгэхээр энэ төсөл хөтөлбөрүүд дээр бас олон дэмжих юм, бас дэмжмээр хүч юмнууд харагдаад байгаа. Тэгээд энэ 14 төслийн талаар таны бас бодол ямар байгаа болоо гэж. Гуравдугаарт нь за энэ мега төслүүд маань бүгдээрээ гадаадын зээл тусламж эсвэл бондын хөрөнгөөр хэрэгжихээр байгаад байгаа. За ер нь би бол өөрөө бас энэ гадаадын зээл тусламжийн ашиглалтыг сайжруулах тал дээр бас ажлын хэсэгт ороод ажиллаж байгаа. Энэ зарим гишүүдийн өргөн барьсан хууль дээр би одоо хамгийн төрүүлээд гарын үсэг зурсан хүнийх нь нэг байгаа юм. Тэгэхээр яг ингээд дэмжиж явчих гэхээр энэ хэрэгжүүлэх явцдаа бодлогын алдаа гараад байна гэж хэлэх гээд байгаа. Жишээлх юм бол энэ нийслэлээр хэрэгжиж байгаа, бондын нийслэлээр хэрэгжиж байгаа сэлб төслийн асуудал яваад байна. Энэ нийтдээ нэг 2.5 их 80 төгрөгийн төсөв бүртгэгдээ энэ барилга угсралтын ажлын төсөл байгаад идэг. Гэтэл энэний үндсэн одоо гүйцэтгэгч нь болохоор гадны компани орж ирчээд үндэсний үйлдвэрлэдэг бүтээн байгуулалтын компаниуд маань орж чадахгүй ийм асуудалтай тулаад байдаг. Энэ бол маш их хөрөнгөний байгаа юм л та. Энд ч одоо манай улсын 25 оны жилийн төсвийн 7-8% шахуу дотоодын нийт бүтээгдэхүүний 3 орчим хувьтай ийм том төсөл яваад байгаа. Тэгэхээр ийм дотооддоо мөнгө аваад үлдчих боломжтой ийм төслүүдийн хэрэгжилт дээр алдаа гараад байгааг ер нь зас залруулах тал дээр ямар хөө бодолтой байна вэ гэдэг асуулт байна. За эцсийнх нь асуулт болохоор энэ ер нь ерөнхий сайд ер нь энэ Пүрэв Баасан гарагийн улсын их хурлын чуулганаар нэг ерөнхий сайдын цаг гэдэг эхний цагийг гаргаад нэг мэдээлэл хүргээд тэгээд энэ гишүүдтэй ярилцаад явж явах боломжтой юу? Та энийг ер нь юу гэж бодож байна? Ийм боломж байгаа юу? Та ингэж ажиллаж болох уу гэдэг юм дөрвөөс. За зандан шидар дарга хариулт өгье. За эдийн засгийг солонгоруулах, уул уурхайн бус салбарыг дэмжих, тэгээд жижиг дунд бизнесийг дэмжих хамгийн зөв шийдэл бол бизнесийн орчныг сайжруулах явдал юм. Макро эдийн засгийн доктортой байдлыг хангах, татвар зээлийн бодлогоор дэмжих энэ шаардлагатай. Тэгэхээр өөрөөр хэлбэл хөдөлмөрлөж байгаа бүхнийг ажлын байр болгож байгаа баялаг бүтээч болгоныг дэмжсэн бодлого хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үздэг. Тэгээ 14 мега төслийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд доктортой заламжлалтай бодлогыг эрх зүйн болон институтийн түвшинд баталгаажуулж ажиллах шаардлагатай. Зарим нь одоо хэрэгжиж явж байгаа, зарим нь хүндрэлтэй байгаа төслүүдийг санхүүжилт боломж шаардлагаар нь ирэмблэх шаардлагатай гэж би дээр хэлсэн. Ер нь манай энэ таны хэлсэн үндэсний үйлдвэрлэлийг дэмжих асуудал бол саяны дээр барилгач сэлбэдэд төв болон бус асуудлууд дээр Нямбатар дарга нийслэлийн удирдлагуудтай бас ярилцсан. Ер нь бол барилгачдын ассоциац та яриад туслан гүйцэтгэгчээр оруулж үйлдвэрлэгчдээ бол дэмжиж ажиллахаар ингэж тохирсон гэж надад хэлсэн. Энэ асуудлыг бид хянж ажиллах болно. За мөн түүц эрхлэгчдийг ч гэсэн тэр тодорхой одоо бодлогоор дэмжиж ажиллахаар тохирсон гэж хэлсэн. Тэгээ барилгын ассоциацууд бол том компаниуд нэгддэг. Консорциум болоод дараагийн багцны өрсөлдөхөр болсон гэсэн. Түүцийн 350 иргэн байгаа, тэрний 40 хүн ажилд орсон. Үлдсэн иргэдэд нь нөхөн олгор олох үүрэг чиглэлийг өгсөн. Тэгээ хамтран ажиллаад уулзалтууд нь хийгдээд над эргээд мэдэгдээ гэсэн юм хариулт өгсөн байгаа. Тэгээ үндсэн гүйцэтгэгчтэйгээ тохироод одоо тэр туслан гүйцэтгэгчдэр бол барилгачдын холбоотой тохирсон гэж мэдээлсэн. Яг энэ ер нь цаашдаа бол үндэсний үйлдвэрлэл, дотоодын үйлдвэрлэлээр ээж, валютын гарах урсгалыг аль болох хязгаарлаж энэ чиглэлээр барих шаардлагыг бол тэрүүн зэрэг тавьж ажиллах болно. За Батболд гишүүн тодруулжсэн. Тий, нөгөө энэ барилга ассоциацтай тохирсон юм шиг байлээ нийслэлийн
удирдлага. Тэгэхээр энэ барилгын ассоциац барилгачдын холбоо гэдэг нэг тусдаа байгууллагууд яваад байгаа юм. Тэр барилгачдын холбоо гэдэг одоо энэ бидний гадаа суулт хийгээд байгаа улсууд маань бид нар 100 мянган барилгачдын эрх ашигыг хамгаалаад яваад байгаа маа. Бид нар юмаа хиймээр байна. Барилгын ассоциац болохоор бид нар 20% дээр нь яаж хийж байгаад орчно гэсэн байдалтай нэг тохиролцсон гэсэн ийм мэдээлэл өгöd байгаа. Тэгэхээр энэ хоёр байгууллагыг бас та тусад нь авч үзээд асуудлыг нэг жоохон гол суртаа авч үзээрэй гэж хүсье. За Чулуун бэлгийн Лодо сан багш асуулт асууя.